Монгол улсад хүүхэд эрүүл, аюулгүй өсөж торниход бэрхшээлтэй олон асуудлууд байдаг. Тэд өдөр тутам нийгэм, эдийн засаг, хүрээлэн буй орчны таагүй нөхцөл байдалтай нүүр тулж, гэр бүлийн болон сургуулийн орчин, олон нийтийн газарт эрх нь зөрчигдсөөр байна. Гэхдээ бидэнд итгэл найдвар бий. Сайхан өөрчлөлтийг хамтдаа бүтээцгээе. Good Neighbors олон улсын төрийн бус байгууллага нь хүүхэд бүрийн өсөн дэвжих боломжтой ертөнцийг бий болгохыг эрмэлздэг. Бид дэлхий даяар хүүхэд бүр аюулгүй өсөж хөгжих эрхийг хамгаалахын төлөө дэлхийн 50 гаруй оронд, тэр дундаа Монгол улсад эдгээр сорилтуудыг шийдвэрлэхийн тулд уйгагүй ажиллаж байна. Good Neighbors байгууллага нь өлсгөлөн гачигдалгүйгээр хамтдаа эв нэгдэлтэй сайн сайхан амьдрах дэлхийг бүтээх зорилгын дор ядуурал, гай гамшиг, дарамт шахалтад өртсөн хөршүүдийнхээ эрхийг хүндэтгэж, тэдний итгэл найдвар, урам зоригийг нь бадраан хэнээс ч хараат бусаар бие даан амьдрахад нь дэмжлэг үзүүлж байна. Good Neighbors олон улсын төрийн бус байгууллагын Монгол дахь төлөөлөгчийн газар нь 2006 онд байгуулагдсан ба хүүхэд ивээн тэтгэх хөтөлбөрт суурилсан орон нутгийн хөгжлийн хөтөлбөрийг Улаанбаатар хотын 6 дүүрэг, Дархан уул болон Орхон аймагт хэрэгжүүлж байна. Мөн дараах хөтөлбөрүүдийн хүрээнд бид хүүхдийг аюулгүй өсөж торниход тулгарч буй асуудлуудыг шийдвэрлэхээр ажилладаг. Хүүхдийн эрх хамгаалал хөтөлбөр. Бид хүүхдийг болзошгүй аюул эрсдэл, хүчирхийлэл, ялгаварлан гадуурхалтаас урьдчилан сэргийлэх, хүүхэд хамгааллын тогтолцоог бэхжүүлэхэд хувь нэмрээ оруулахаар хүүхдийн эрх хамгааллын хөтөлбөрийг хэрэгжүүлдэг. Боловсрол хөтөлбөр. Бид боловсрол хөтөлбөрөөр дамжуулан хүүхдийн тэгш хүртээмжтэй, чанартай боловсрол эзэмших эрхийг баталгаажуулах зорилгын хүрээнд хүүхэд насанд хүрэгчдийг чадваржуулах, сургалтын орчин нөхцөлийг сайжруулах, чанартай боловсрол эзэмших боломжийг нэмэгдүүлэхээр ажилладаг. Эрүүл мэнд хөтөлбөр. Бид хүүхдийн эрүүл мэнд, сайн сайхан байдлыг дэмжих зорилгын хүрээнд хүүхэд насанд хүрэгчдийн эрүүл мэндийн боловсролыг сайжруулах, чадавхыг бэхжүүлэх, эрүүл мэндийн байгууллагын үйлчилгээний чанар, хүртээмжийг нэмэгдүүлэхэд хувь нэмрээ оруулан ажиллаж байна. Унтны ус, эрүүл ахуй хөтөлбөр. Бид хүүхдийн эрүүл, аюулгүй амьдрах эрхийг хангах, сайн сайхан байдлыг дэмжих зорилгоор өрхийн унтны усны эрүүл ахуй мэдлэг ойлголтыг дээшлүүлэх, орон нутгийн ус, ариун цэврийн байгууламжийг сайжруулах, хүртээмжийг нэмэгдүүлэхэд хувь нэмрээ оруулдаг. Өрхийн орлого дэмжих хөтөлбөр. Бид орон нутагт тогтвортой хараат бус эдийн засгийг бэхжүүлж, өрхийн орлогыг нэмэгдүүлэх зорилгын хүрээнд иргэд, бичил бизнес эрхлэгчдийн зах зээлд өрсөлдөх чадварыг сайжруулах, ажлын байрыг нэмэгдүүлэх, эдийн засгийн тэгш бус байдлыг бууруулахад хувь нэмрээ оруулан ажилладаг. Сүлжээ хамтын ажиллагаа хөтөлбөр. Бид Good Neighbors байгууллагын сүлжээ хамтын ажиллагааг бэхжүүлэх, орон нутгийн хөгжилд иргэдийн оролцоог нэмэгдүүлэх зорилгоор орон нутгийн хөгжлийн зөвлөл сайн дурынхны бүлгийг байгуулан бусад байгууллага, хувь хүнтэй хамтын ажиллагааг үргэлжлүүлэн ажиллаж байна. Нөлөөллийн хөтөлбөр. Бид хүүхдийн эрхийг сурталчлан таниулах, хүүхдийн оролцоог нэмэгдүүлэх, олон нийтийн санал санаачилгыг төрийн бодлогод тусгахад дэмжлэг үзүүлэх замаар хүүхдэд ээлтэй орчныг бүрдүүлэхээр ажиллаж байна. Хүрээлэн буй орчин хөтөлбөр. Бид хүрээлэн буй орчны бохирдол, уур амьсгалын өөрчлөлтийн талаарх иргэд олон нийтийн мэдлэг ойлголтыг нэмэгдүүлэх, хүүхэд залуучуудыг дэлхийн нийтийг хамарсан байгаль орчны асуудалд анхаарал хандуулж, уур амьсгалын өөрчлөлтийг бууруулах хувь нэмрээ оруулахад дэмжлэг үзүүлдэг. Яаралтай тусламжийн хөтөлбөр. Бид аливаа гамшигын аюулаас урьдчилан сэргийлэх, яаралтай тусламжийн хариу арга хэмжээ үзүүлэх замаар орон нутгийн дасан зохицох, даван туулах чадварыг бэхжүүлэхээр ажилладаг. Good Neighbors олон улсын төрийн бус байгууллагын Монгол дахь төлөөлөгчийн газар нь эдгээр хөтөлбөрүүдээр дамжуулан Монгол улсад амьдарч буй тусламж, хэрэгцээ шаардлагатай хүүхэд болон тэдний гэр бүл оршин сууж буй газарт хүрч ажиллаж байна. Бидний хэрэгжүүлж буй үйл ажиллагааны үр дүнг хүүхдийн инээмсэглэлээс харж болно. Гэсэн хэдий ч бид бүхэнд хийх зүйл их, та бүхний дэмжлэг, оролцоо нэн шаардлагатай байна. Тусламж дэмжлэг хэрэгтэй хүүхэд тэдний гэр бүлийнхний ирээдүйдээ итгэх итгэл, урам зоригийг нь бадраан хэнээс ч хараат бусаар бие даан амьдрахад нь дэмжлэг үзүүлэхийг хүсвэл та бүхэн манай байгууллагатай холбогдоорой. Сайхан өөрчлөлтийг хамтдаа бүтээцгээе. Бид нэг хүүхдэд тусалснаар дэлхийг өөрчилж чадахгүй ч тэр хүүхдийн ертөнцийг өөрчилж чадна.